Хоёр гэрээсээ гараад явж байна. Өнөөдөр гадаа ийм бүрхэг муухай өдөр байна. Гэхдээ нар гарснаас л дээр өдөр байна тий арай. Бороо орох гэж байгаа юм шиг гүүч юм шиг. Гэхдээ энэ урд явж байгаа өвөө зонтог арай яваал. Бага зэрэг салхитай гоё байна. Хоёр өглөөнийхөө хоолыг идээгүй. Одоо рамен идэх гээд явж байна. Гоё, миний харин надад санал болгохгүй. Хайр нь бол юу ч гэсэн чаашуутай л юм. Энэ дээр Махтай. Чаашуу. Тунгац тунхацтай. Энэ ч бас дажгүй. За харин наадах чи авчи. お好みの設定に変更できます。 Гадаасаа. よろしければ Хүчэн 設定ボ дээр. Тийм. Аха. Миний харин өөрөө шүү. よろしければ発見ボタンをお好みの設定に変更できます。よろし Миний харин хатуудан дуртай юм уу? Хэцүү гоё шүү. よろしければお支払い方法をチェック。ご利用になるカードを発見中です。 Авсных нь дараа гарч ирсэн юм аа. Гэхдээ гоё гоё юм. Гоё гоё юм. Яг яг хайрынхан ярьсан гоё. Улсаад юм. Мингийн авч 150. Тэгээ угаасаа энэгээр орч ирэх болгонд энэ гоё нэгэн газар идэв. Тэгэхээр амттай болоо боддог гэсэн юм. Гоё юм байлаа. Вау. Тонкоцу. Тонкоцу рамен гэж юу гэдэг юу гэлээ? Гахаан ясны шөлтэй. Рамен юм. Гахайн булууны яс. Гахайн булууны ястай. А、ありがとうございます。はい、お気をつけください。はい、どうぞ。いただきます。Мм, дажгүй юм тий. Гоё амттай юм. Халуун байгаа. Энэ юу вэ? Караши, караши гэж би. Тэгээ нэг амнаас аймар сармисан мэт гайгүй. Яг босоослаа гэж. Аа. Сайхан рамен идлээ. Энэ газар. Одоо энэ оролцолтой бохавч ажиллахгүй бол ам муухай унартаж байгаа байх. Гаму гэж ганц юм шүү. Гамун дээр юм уу? Жижигхэн бохавч. Жижигхэн юм. Ер нь бох хэрэгтэй юм чи авчихгүй юу? Тэр юунаас л авдаа. Жимстэй гаатай. Энэ гаатай энээс юм уу эсвэл тэр оргоноос эсвэл тэр энэ клориц гэнэ үү? мэдэхгүй л дээ гэхдээ энэ тэр авчихгүй юу. 完了しましたら、ただいまお支払いを郵便でへ。ご利用ありがとうございます。 The Chuo Line, the Odakyu Line, the Keio Line, the Marunouchi. Хөл мөл гараад. Биш гэж биш шүү дээ. Хоёр Шинжүкү дээр ирсэн байна. Ийм их хүмүүс явж байна. Энэ барилгын 3 дахь хурц гэсэн. Цонхоос юм аа. Бид хоёр одоо хоёр найзаа хүлээж байна. Тэгээ бид өөрөө нийлж нэг газар хоол идчихээд тэгээ кино үзнэ. Орой 7:50-аас тикетээ аваад захиалсан байгаа. Тэгээд Японд анх удаагаа кино театрт кино үзэж үзэж чинь тийм ээ. Тийм. Тийм. Тэгж хариулаа. Яа би бүр аймар харалцсан юм байна уу? Харин тийм миний хажууд бүр аймар бор харагдаад. Яаж л хар өнгийн өмссөн болохоор. Хогор хар юм агаараа Би харалцжээ. Одоо ер нь ойр ойрхон Японд гоё кино үзэж байна. Гоё гоё кинонууд гарч байгаа юм байна. Усах уу? Ус авъя. Яг адилхан л энэ хоёртой яг адилханыг л авъя. Манай Жүүс ч юм уу тийм юм уу санагдав. Манесэр. Манесэр. Энэ гэрэл нь ямар гоё юм бэ те. За, кино театрт ороод ирсэн шүү. Доторх нь ийм юм байна. За. Попкорн дээр бол одоохондоо нэг хүн оочирлоогүй л байна. Би та хэдэд нэрээ эндээс гоё юм харуулъя. Энэ харалта аймар олон төрлийн чихрүүд байгаа юм. Энэ энэчнээс авчингуул очиж 5 юм. Тийм юм шүү. Очих уу? Энэ уутнаас авч байгаа энэ бас гоё юм. Мангоноос нэлээд. Яа, ширхээр байд юм уу? Грамаар юм уу? 1 грамм нь 5 yen гинэ. 5 yen ээ. Аха. 1 грамм нь. Угаас яасан үнэтэй дураагүй. Харин тийм байгаа. Яа, оо. Энэ бас гоё санагдав. Нэг хоёрыг авчих. Тэгээд гурав дөрвийг авчих юм дөө. Энэ гоё харагдав. Тэгээд Арааны шис яа. Та тэгээд аваа. Одоо тэнцэн очоод тийм биш. Тэнцэн чи. Гоё харагдаж байна. Энэ мөсөн юм да. Энэ оочрыг хартаа бид өөр амжиж оочирлосон биш. Аймар очиж байгаа. Аймар болчихсон юу. Яаж хоёрыг түрүүж оочирлоо. Тэ? Тикет авсан. Авцсан байгаа. Попкорн дотор асгадаг ойл юм шиг зүгээр. Ойл биш байгаа жимстэй амттай. Амттай юу. Попкорн руугаа хийж. хийчихсэн. Юу авчих тэрээс арай. Энгийн нөө. Энгийн аваад. Тэрэн дээр ингээд түрхээд идчихдэг юм байна те. Тий. Нэг бол унтах гэж. За, Японы кино театр ийм байдаг юм биш үү? Энэ баахан алдартнуудын гарын үсэг юм шүү те. Ямар ямар ч хүнийх байгаа юм. 7 дугаар скрин. Би тэд хамгийн түрүүнд орж ирч байна. И-гийн 11, 12, 13, 14. Хайр чинь орчлоо арай ороор. Тийм, би бас соёлын шок боллоо. Хайраа дахиад наадахаа буцаагаад аваад хийдэ. За, ийм юм байдаг юм байна. Тэгсэн чинь энэ талд нь ингэж хийж ороод тийм. Технологи. Яваач. Нээрээ бүр аймар гоё. Бүр нэр ямар дэжгүй юм те Монголд Технологи. Байхгүй шүү. Ийм байхгүй. Тийм байхгүй. Яг ийм суудлынх нь юм байгаа л. Тийм. Гэхдээ энэ суудлыг ингэж ашигладаггүй. Энэ их зүгээр юм биш үү манайхаан. Манайхын синемагийн хүмүүсээ гэж. Тэгээ манай Монголын синемагийн хүмүүсээ. Дэлгэц мэлгэц нь бол дэжгүй л юм байна. Том тий. Гоё юм бэ. Ёстой гоё цэвэрхэн юм. Хүн олох юм. Янз. Нөөл орчод ирье. Тэгээ. Цагтаа эхэлдэг юм байна. Тэд бол чи 7:50-аас эхэлнэ гэсэн 7:57 болчлоо. デジタル世界が現実世界を侵食する。トロンアレス。 Трон гэж. Then you must do it. Аа. No. It's fire. And we will find another way. Your goddess has no dominion here. Cinemas. No light. Ингэж тайлбарладаг юм шүү дээ. No talking. No noise. No kicking. Thank you. Тэмээдсэн үү яа бош. Миний яар зургаад оруулах юм. Ха? Хөөрхөн байгаа юм жижиг. Танжиро. Энэ чинь гол дүр нь өстэй арай. Тий. Ай. Тэрний дараа нь үзье дээ тий. За ямар ч киногоо үзээд дуусчлаа. Дэжхүү кино байлаа. Баахан цочсоор байгаа л таарлаа. Нүүр ам аймар үзсэн харсан уу? Хараагүй ямар. Ард цагдаад баригдсан. Чи муухай бодсон байна. Цагдаад баригдсан шүү. За арайчгүй. Аймар нүрээ будсан. Эрэгтэй юм уу? Одоо цаг 10 өнгөрч байна уу? Одоо хайчих уу? Одоо хайчих уу? Одоо шууд гэр лүүгээ харих уу? За баяртай. Дараагийн бичлэгээр уулзъя. Эсвэл дахиад бичиж магадгүй. Яаж.